байцгаана үзэгчтэй бүхэнд 7 хоногийн мегмар гарагийн орой бүр хүрэгдэг асуулт асууя нэвтрүүлгийн маань шинэ дугаар хүрэхэд бэлэн болсон байна. За манай нэвтрүүлгийн хойморт аймгийн хот тохижуулах газрын дарга Оюунбаяр айлчилсан байна. За танд бас бидний урилгыг хүлээн авч нэвтрүүлгийн маань хойморт залгасан явдалт баярлалаа. Та бүхэнд баярлалаа. Энэ орой. За баярлалаа. Манай нэвтрүүлгийн зарчим бол асуулт хариултын зарчмаар явагддаг байгаа. За мөн шууд хурж байгаа учраас 1915 техник гэсэн утсанд үзэгчд маань холбогдоод за санал хүсэлттэй болон за хот тохижуулах газрын дарга Оюунбаяраас асуух асуултуудаа ирүүлэх боломжтой байгаа. За мөн энэ бидлэгүүдийн пэйжээр шууд дамжуулж байгаа учраас за үзэгчтэй бүхэн бас яг тухайн шууд дамжуулж байгаа хэсэгт бас комментээр асуултуудыг ирүүлэх ийм боломжтой байгаа. За ингээд нэвтрүүлэгтээ эхлэе тийм ээ. За баярлалаа. За баярлалаа. За тэгэхээр хот тохижуулах газрын даргын ажлыг авсан цагаас одоо яг ямар ажлыг одоо голчлон гүйцэтгэв, хамгийн чухал гэсэн ямар асуудлыг шийдэрлэвэ? За хот тохижуулах газрын даргын ажлыг одоогийн байдлаар жил 2 сар гаруй болж байна. Энэ хугацаанд бид бол нэлээдгүй ажил хийсэн байна. Нэг асуудал нь бол тэгэхээр бид нар Эрдэнэт хотын иргэдийн хог агдлын буюу байгаль орчинд ээлтэй бодлого болгох цэл иргэдийн буюу төрийн байгууллагад оролцох хангах цэлээр нэлээд том ажил хийсэн. Энэ бол тэгэхээр хотын их зэрлэг гэдэг том арга хэмжээг бол 3 удаа зохион байгуулсан байна. Дээрээс нь төрийн болон төрийн бас одоо хамтран ажиллах гэрээ хамтраач бас үзэгснээр бас давуу тал гарсан. Энэ үеийн ихэр нөтөр сөөхүүдээ бид нар хамтран ажиллагаа эхлүүлээд одоо бүтэн жил мөр устгал дээрээс нь цэвэрлэгээ үсгээр хамтралаа. Дараагийн үед бол бид багуудтайгаа хамтарч одоо гэр орооллын хогжлтыг сайжруулах, дээрээс нь төвийн багуудын бас иргэдийн оролцоог нэмэгдүүлэхээр багуудтайгаа хамтран ажиллах гэрээ байгуулсан. Энэ мань одоо нэлээдгүй одоо жилийн үр дүнгээ өгсөн ажил байна. За баярлалаа. Тэгэхээр 2017-аас 2018 оны үйлчлэлтийн бэлтгэл ажлын хүрээнд ямар ажил хийж байна вэ? Ер нь бэлтгэл ажил хэр хангагдав? За үйлчлэлтийн бэлэн 2018 оны үйлчлэлтийн бэлэн байдлын үрээд бид нар одоо техник тоног төрөмжийн бэлэн байдлыг хангах шаардлагатай. Дээрээс нь бид нар засвархад давс одоо бодис тэний нөөцийг хангах шаардлагатай нэлээдгүй ажил байгаа. Тэгэхээр бид нар өөрсдөө нөөцлөл бололцоонд тулгуурлаад бол одоогийн байдлаар зас одоо өвлийн бэлрэлт одоо мултархай улханаас урчин сэргээл зүтгэлээр үйлчлэлтийн бэлэн байдлаар давсаа одоо бодисоо хайргаа нөөцлөд одоо бэлэн байдлыг хангасан байна. Мөн техник буюу одоо тэр давс засварлах одоо машин ха бэлэн байдлыг хангасан. Өнөөдрийн байдлаар одоо нэг машин байна. Бэлэн байдлыг хангахад одоо зас зөвлөгөөнд явж байна. Одоо нэг машин одоо ногоон байгууламжид явж байгаа. Тэгээ одоо энэ одоо ногоон байгууламжийн намрын цэний услаад усаар манайх бас төхөөрөмжөд тавиад одоо бэлэн байдлыг хангана. Мөн одоо бид нар манайх бол одоо 22 техникийн бэлэн байдлыг хангахын тулд одоо өвлийн дуу дээрээс нь бас сэлбүүдээ бас аваад нийлүүлсэн байгаа. Хүүхдээ хатуус, ахантай хатуус гэх мэт 7 техник явдаг. Тэгэхээр бид нар хүүхдээ аюулгүй байдал дээрээс нь замын үйлчлэгийн аюул байдлын хангах зүйлээр бас энэ техникийн бэлэн байдлыг хангах хэрэгтэй. Үүний дагуу бүх хатуусны хатгаа одоо дугуйсаж өвлийн дуу болгоод дээрээс нь матос масл бус сэлбийн солиод одоо бэлэн байдал хангацсан. Хүүхдээ хатуус яагаад танад хариулагдсан болов? За хүүхдээ хатуус маань хүүхд ахмадын хатуус маань явах чиглэл маршрут нь бол тэгэхээр боловсрол соёлын газартаа санал боловсруулж баян өндөрсөн бас батлагддаг байгаа. Манай дээр одоо хүүхдээ хатуусны маань техникийн бүрэн бүтэн байдал, хүний нөөцийн байдал бол манай дээр хариулагдаад явдаг. Яагаад тэр манай дээр одоо дагаад одоо механик дээрээс нь гаражид дагаад одоо техник ирсэн. Тэгэхээр техникийн бүрэн бүтэн байдал дээрээс нь жолоочийн бас хүний нөөцийн бодлого барай явдаг. Чиглэл маршрут нь бол баян өндөрсөн дээр боловсрол хариуцсан мэргэжилтэд хариуцсан явдаг байгаа. За баярлалаа. За үзэгчтэй бас өргөжлүүлэн асуулт гэсэн нэвтрүүлэг маань одоо өргөжлөн хурж байгаа учраас 1915 техник гэсэн утсанд холбогдоод за тухайн хот тохижуулах газрын дарга Оюунбаяраас асуух асуултуудаа ирүүлээрэй гэж дахин сануулъя. За үйлчлэлтийн бэлтгэл ажлын хүрээнд техник төхөөрөмжийн бэлтгэл ажил болоод одоо сэлбэг хэрэгслийг бэлтсэн гэж байна. Ер нь яг техник тоног төхөөрөмжинд яг жилдээ хичнээн сая төгрөг бас зарцуулдаг юм болоо. Ер нь бол өртөг өндөртөө ороод байдаг шүү дээ. За энэ жил 2017 оны хөрөнгө оруулалтаар техник тоног төхөөрөмж манай дээр бол нийлүүлэгдээгүй. Энэ жилийн 2017 оны орон нутгийн санхүүжилтээр болоод ирэхээр бид нар та бүхэн мэдсэн бах. Гордын багийн хогийн бөмбөр асуудлыг шинжилсэн. Дээрээс нь манайх үйлчлэлтийн бэлэн байдлын хүрээнд гараж хүргэдэг бас шийдвэрлсэн. Ийм асуудлууд хийгдсэн. Гэхдээ бид бүхэн өнөөдөр хог агдлын менежментийг сайжруулах, мөнгө орхон аймгийн хэмжээнд хот тохижуулах газрын одоо үндсэн үйл ажиллагааг явуулахад бол техникүүд маш их шаардлагатай. Тэгэхээр өнөөдрийн байдлаар бол одоо манай дээр парк шинжил зайлшгүй их шаардлагатай байгаа. Тэгээ энэ бол одоо нэлээд толгомцоо асуудал болж байна. Тийм ч учраас бид 2018 оны хөрөнгө оруулалтанд оруулахын тулд бүх холбогдох газар одоо судалгаа мэдээллүүдэд хүргээд одоо ингэ явж байна. Парк шинжилэлт яг одоо автомашин за мөн автобуснуудаас эхлээд өөр ямар шинжилгээ? За
дарга шинжилтээр бол одоо хамгийн их нэг номерт одоо тулгымцсан асуудал бол одоо бид нар гэр оролцлын хогцолтойг одоо хүн болгон хэлцээ. Яг гэр оролцлын хогцолт төвшлөх гарахгүй байна. Тэгэхээр энэ дээр бид нар яах ёстой юм бэ? Тэр гэр оролцлын хогцолт маань хоёр баригад ажилладаг байгаа. Нэг баригад нь болоод ирэхээр 5 цагаан зэрэгтэй. Нэг баригад нэгэд нь болоод ирэхээр юу байдаг? 30 машин 5 хүн гэж байгаа. Орсын холбооны улсад явдаг. Одоо үйлдвэрлэгдсэн одоо бид нар ашиглалтын хугацаанд бодсон 30 машин бол одоо манай дээр бол явж байгаа. Энэ бол нэг баригадыг бол аваа явж байгаа. Тэгээд 7-30 машин байна. Одоо энэ нэвтрүүлгийн гэвэл дээрээс нь бензин масал маш их ордог. Тэгэхээр бид бүхэн энэ техникийн бүрэн батлан байдлыг хангах, дээрээс нь одоо энэ хог ажилтныг сайжруулах чиглэлээр иргэдийн энэ тулгымцаас шийдвэрлэхэд зайлшгүй бараг шинжилгээ хийх одоо цагналсан. Тэгээд энэ дээр бол одоо бид нар нийлээдгүй өөрчлөлт хийхээр одоо хөөцөлдөж байна. За баярлалаа. Тэгэхээр дараагийн асуулт маань бас танаад хариулагддаг тоглоомын талбай, чөлөө цагийн талбайтай холбоотой асуудал байна. За тоглоомын талбай, чөлөө цагийн талбайг танаа байгууллага хариуцж байсан. За иргэдийн санал хүсэлт, гомдлоод маш их ирж байсан. За ялангуяа эзэмжүүлэх тал дээр тийм ээ. Тэгэхээр эвдрэл гэмтлийг хэдэн удаа одоо ямар чиглэлд засварлан зохион байгуулав? Сая аймгийн засаг даргын одоо шуурхай зөвлөгөөн дээр үүрэг даалгавар өгөгдсөн. Арай ойр иргэдэд одоо хүрэхээр ингэж танаа хариуллаас гаргах юм үүрэг даалгавар өгсөн л доо. Ер нь өмнө хийгдсэн ажлууд ямар байна? За өнөөдөр яг эцсийн байдлаар тоглоомын талбай яг одоо манайхаас хариулагдаг гараалаас гараагүй байна. Одоо орхон хэмжээнд 30 байрлал дээр 1.8 орчим тэрбум тоглоомын талбай манай дээр бүртгэлтэй байдаг. Одоо сүүлийн үед бид нар бүртгэлгүй байсан тоглоомын бүртгэлжүүлэх, дээрээс нь дансны бүртгэж авах бүртгэлүүд хийгдсэн. Тэгээ өнөөдөр хэдийгээр хотогчлох байгууллагад одоо үндсэн хөрөнгөнд тоглоомын талбай байгаа боловч үүний засварлах буюу түүнд арчлан тордлогооны зардал цугдаг байдаг. Энэ нь бол одоо зардлын ангиллал нь бас алдаатай явсан нэг илэрлэлтэй. Тэгээ 2017 онд сугдаагүй. Гэхдээ бид нар өнөөдөр нөөц олцоогоор тоглоомын талбайгаа эзэмжүүлэх арчил хамгаалтыг бол дуртай явж байгаа. Өнөөдөр тоглоомын талбай бид нар яаж эзэмжүүлж байгаа хотогчлох байгууллагууд дээр топ бүртгэлч ажилтан байгаа. Тэн дээр бүртгэлжээд тухайн одоо 6 дугаар микро хэлэхэд 6 дугаар микро хэрэгцээ хэсэгт одоо бид нар тоглоомыг эзэмжүүлж өгч байгаа. Хэсэг нь буцаагаад өнөөдөр тэр тоглоомын талбайг хариуцсан одоо зам талбай үйлчлэх тэр картжуулаа бүртгэгдээд тэг өдөр тутмынхын цэвэрлэгийн үйлчлэгийг хийгээд дээрээс нь тогтчлолтоос бол одоо шаардлагатай засвар үйлчлэг жижиг юм үйлдэл хийж байгаа. Гэхдээ хөрөнгө шаардсан нэлээдгүй засварлыг хийж чадаагүй. Тэгэхээр бид бүхэн 2018 онд одоо бид бүхэн засаг даргын зөвлөлийн хурлаар оруулах. Дээрээс нь одоо аймаг иргэд уралд өргөн барьж байгаа юм юу гэхээр одоо бид нар 1.8 төгрөг өртөгтэй энэ орон нутгийн өмчийг бид нар эзэмжүүлэх гэдэг маань чухал. Тэгэхээр бид нар өнөөдөр эзэмжээ бүртгэлжээд одоо нэг үеийн батгад энэ голдорт орсон л доо. Тэгэхээр одоо бид нар энэ жилийн төсөв дээр одоо засвар үйлчлэгийн зардлыг сулгуулах талаар одоо бүх төсөв тооцоолол хөрвүүлээд ажиллаж байна. Тэгэхээр бас хотын барилга захиалгчийн албанд бас тэгжсэн л да. Яг тухайн одоо тоглоомын ажлыг хийж гүйцэтгэсэн компани гэж байгаа. Энэ нас 3 жилийн хугацаанд засвар үйлчлэгийг хариуцах хэрэгтэй гэдэг шүү дээ. За компаниудтай ер нь холбоодохтой засвар үйлчлэгийг хийлгэж ирсэн. Бид бүхэн ашиглалт байгууллагын зүгээс одоо бүх тоглоомын талбай дээр үзлэг хийгдсэн байгаа. 3 ангилалтай одоо хийгдсэн. Тэгэхээр одоо сүүлийн үед хийгдсэн тоглоомын талбайнууд болохоор 3 жилийн хугацаанд ашиглалт байгууллагын гүйцэтгэгч компани хийх ёстой. Гэхдээ өнөөдөр бид бүхэн шаардлагатай одоо хэлгүүлэх газар барилга захиалагчийн албанд хөрвүүлэх энэ жилийн байдлаар бол 3 тоглоомын талбай зассан. Одоо бусд нь бол одоо яг өмнөх гүйцэтгэгч нь одоо олдохгүй байх, эргээд явах гэдэг хяналтыг тэр бол нэлээд алдагдсан тал байсан. Гэхдээ одоо энийг бол цаашдаа одоо бид нар гүйцэтгэгч байгууллагыг бол яг хяналтын одоо бүрэн тавилах ажил бол одоо барилга захиалагчийн хяналтын албанд байдаг. Тэгэхээр энэ дээр бол одоо барилга захиалагчийн хяналтаа бол тавиа явж байгаа. Баян өндөр сумаас болохоор за сууц өмчлөгчдийн холбоо хотогчлох газар барилга захиалагчийн алба гээд гурвалсан гэрээ байгуулагддаг байгуулагдсан байх хэрэгтэй байдаг. Тоглоомын талбай дээр тоглоомын талбай дээр гурвалсан гэрээ байгдаггүй. Ягаад тэгэхээр ашиглагч агуулгын манай бүртгэл өмчөөс манай бүртгэл дэрдэг. Тэгээ манай юу орон нутгийн өмчөлүүлээд тавьсан байна. За баярлалаа. Сүүлийн үед ялангуяа оршин суугчдаас 6 дугаар микро 3 дугаар микрийн оршин суугчдаас бол яг энэ тоглоомын талбайтай холбоотой эзэмжүүлэлттэй холбоотой санал гомдууд маш их ирсэн байгаа л да. Ялангуяа эвдрэл гэмтэл их үүснэтэй холбоотойгоор хүүхдүүд бэртэж гэмтэх өндөр настангууд эргээд салхи агаар суух ийм нөхцөл байдал байхгүй болчлоо. Орон нутгийн өвчнөө сая төгрөгөөр бүтээн байгуулалт хийгээд идэг энэ эргээд ийм үр бүтээлгүй ажил болоод байвал одоо эх онд хийгдэж байгаа чөлөө цагийн талбай 17 чиглэл байгуулах гэдэг дахиад бас энэ мэт байх уу гэсэн ийм
саналыг бас маш их ирүүлж байгаа л да. За 6 дугаар мэгт 3 дугаар мэгт тэгсэн тоглоомын талбайны хувьд бол ерөнхийдөө гүйцэтгэх байгууллагын тэр 3 жилийн хугацаа дуусаагүй. Манай бол хотын зэрэгцээ албан байнга хургуулж байгаа. Гэтэ бид түрүү хэлсэн манай дээр бол төсөвт бол одоо орон нутагт тавигдаагүй. Гэхдээ өдөр тутмын арчилгаа туршлагыг бол манай хийгээ явуулж байгаа. Тэгэхээр одоо энэ ажлыг яагаад гэж чанаржуулалт дайсны эзэмжүүлэх бол асуудал нэг номерт хийгдсэн. Бүртгэл судалгаа хийгдсэн. Одоо бид нар арчил тодорхой дээр нь бол одоо цэвэрлэгээ үйлчилгээг чинь арчил тодорхой хийхэд бол зайлшгүй төсөв мөнгө олох шаардлагатай. Яагаад тэгэхээр өнөөдөр ямар юм төрд нэг төргнөөс бид нар ашиг харах биш. Нэг төрнөөс бид нар үр ашиг хардаг. Тэгэхээр хотогчлох байгууллага бол одоо байгаль нөхцөл орол энийг бол аваа явж байгаа. Цаашдаа одоо бид нар 18 оны төлөвлөлтөөр нэг амар тоглоом хэлбэрийн асуудал байгаа. За баярлалаа. За өнөөдөр одоо танаа бас гол хийж байгаа Орхон аймгийн Эрдэнэт хотыг маш цэвэрхэн байлгахад бас гол үүрэг одоо гүйцэтгэж байгаа газар бол мөн тийм ээ. Тэгэхээр яг хог ажилтай гэр хорооллын чиглэлд хаана явж байна? Хог ажилтай холбоотойгоор гомдол асуултууд бас нэлээд ирсэн байна л да. За гэр хорооллын хог ажил өнөөдрийн байдлаар цагаанчлалт Эрдэнэт дээр явж байна. Даваач шанд, Яргуут, Их залуу, Наран гэ 5 багийн хогтолт болсон ба. Тэгээ одоогийн байдлаар гэр хорооллын хогтолт бол одоо юун дээр Эрдэнэт дээр 5 цагаан зэрэг явж байгаа. Өнөөдөр цагаанчлалт дээр одоо 5:30 явж байгаа. Тэгээ би эргээд нөгөө парк шинжилгээ рүү ярих гэдэг л да. Өнөөдөр бид цагаанчлалт дээр гэр хорооллын хогтолтой цагаанчлалт дээр 10 хоног төлөвлөлөд орлоо. Өнөөдөр яалтгүй техникийн саглаас болоод одоо бид нар зөвхөн 50% ингээд 14 хоног аваа явж. Энэ дээр бол маш асар зардал, дээрээс нь хүн хүчний цаг хугацаа маш их асар, дээрээс нь бензин цусны шатхууны зардал гээд аюул халдагталтай явж байгаа. Тэгэхээр бидний энэ 2018 онд оруулж байгаа санал юу гэхээр нэг гэр хорооллын хогтолтыг сайжруулах бид нар 2 сард нэг ялангуяа цаашдаа бид нар сар болгох авахд бол парк шинжилгээ хийх ёстой. Ялангуяа 18 оны саналгаар ховоо машинаар одоо нэг баригадаа бүрдүүлэхээр одоо саналаа өгсөн ба. Үүнтэй холбоотойгоор бид нар бүх багийн дарга нартай уулзалт хийсэн. Гэр хорооллын хогтолтыг сайжруулах чиглэлээр өнөөдөр сумын иргэд орлон төлөөлөгчтэй би бас уулзалт хийгээд дараа 7 оноос бид нар хоорой гаргаад бүх гэр хорооллын иргэдтэй бид нар уулзалт хийн. Яагаад тэгэхээр өнөөдөр хог ажилт байна хэдийгээр орон нутгийн төсөвт тавигддаг гэсэн мэт өөрөө орлого гэж байдаг. Орлого маань тавигдаад буцаад хуваарт хийгддэг. Тэгэхээр бид нар төрч хариуцлагатай байх хэрэгтэй, иргэн ч өөр хариуцлагатай байх хэрэгтэй. Тэгэхээр гэр хорооллын хог ажилт бол нэг сарынхан хураамд 1000 төгрөг байдаг. Гэхдээ өнөөдрийн тогны мөнгөн дээр сувж байгаад нэг гашаанд 3 өрөх байхад нийлээд дундаа 1000 төгрөг гэж байна. Гэхдээ өнөөдөр манай гэр хорооллын айл 1000 төгрөгөөр бараг өнөөдөр 3 сард нэг машин хогжуулж байна шүү дээ. Тэгэхээр өнөөдөр энэ бод зардал хэвтэй байгаа. Гэдэг бүх тооцоол бид нар одоо иргэдтэй 50-д иргэдтэйг ярьцаад энэ тал дээр бас нэг шийдэл төрөх иргэдийн санал юу байна дуулаа бас сонсож бид нар одоо аймгийн иргэдэд орол ялангуяа өдөртгөн төрөхээр одоо хотгоцуулах алгын дээр санаачлаг гаргаад ажиллаад эхэлсэн байгаа. Тэгэхээр яг гэр хорооллын хэдэн багт ер нь хог ажилт хийгддэг. За мөн одоо яг хамгийн хүндрэлтэй одоо хогоо ил задгаа гудамж талбай таядаг тийм ээ ийм одоо хог ажилтанд дийлдэггүй юм ямар баг вэ? За ерөнхийдөө ажлын албатаас энэ бол ерөнхийдөө багийн ажлын албатай гэр хорооллын хог ажилтар манай хамт ажиллагааны гэрээ байгуулаад ажиллаж байгаа. Яг тэгэхээр бид одоо ингээд хуваар гаргахаар техникээс шалтгаалаад хуваар алдагдах тохиолдол гарахад иргэд өнөөдөр 15 хот цагаанчлалт хог гарнагаа хуваар гарсан багт 20 гарахад гудамжаараа хог гардаг тий. Тэгэхээр бид нар энийг чанаржуулахын тулд ерөнхийдөө тухайн багт хог ажилт орохоос 2 өдрийн өмнө багийн ажлын албад албан тодор мэдэгдэж байгаа. Үүний дагуу багийн ажлын алба хэсэг ахлагч нар өөрсдийнхээ хэсэг дээр айл өрхийнхөө хог ажилтыг зохицуулах, дээрээс эзэнгүүд өргөө ард хурдан цэвэрлэх ажлаа зохион байгуулалт бол явж байгаа. Одоогийн байдлаар бол хамгийн сайн баг бол одоо бид нар л ерөнхийдөө багууд энэ дээр өөрчлөлт гарсан. Бүх багийн хэсэг ахлагч багийн ажлаа ажиллаж байгаа. Гэхдээ өнөөдөр цагаанчлалт уртан голдоор бол одоо иргэд энэ дээр хариуцлага тооцох юм ихэлсэн байгаа. Магадгүй цагаанчлалт дээр хог ажилт явуулаа эргээд гаргах гэж цагаанчлалт багийн ажлын алба тэн дээр хариуцлага тооцвол тухайн багийн ажилт тэр энэ дээр санаачлаг гаргаа явж байгаа багуудад. Гэхдээ бүх багууд бол энэ дээр бол одоо өөрчлөлт хийгээд явж байгаа. Бид бүхний ганцхан юм техникэн дээр бол одоо бид нар үнэхээр бас одоо өнгөрсөн жилийн өнгөрсөн хавар гэхэд годамж талбайд хог хийсэн иргэний мэдээллийг худалдаж авна гэдэг бас ажил хэрэг багтай хамтарч эхлүүлжсэн. За хороололт годамжууд хогондоо дарагдаад энэ шинэ менежмент бодлого төсөл хэрэгжүүлж болтгоо юм уу? Эсвэл одоо ийм мөнгө хэлбэрээр урамшуулад яг энэ эхлүүлсэн ажлыг бодит ажил хэрэг болгож болтгоо юм уу гэсэн асуулт ирсэн. За тэгэхээр урамшууллын системийг явуулъя гэхээр өнөөдөр бид нар яг энэ чиглэлд мөнгө гаргах эдийн засгийн хөшрөх байдаг.
Хоёр талаа тэрхээр одоо бол харин зөрчлийн хуулиар цом яг зөрчлийн хуулийг хэн хэрэгжүүлэх вэ гэдэг нь бас өнөөдөр Баян Дурсамтай тодорхой биш. Хотогцол байгууллага бол өнөөдөр зөрчлийн хууль хэрэгжүүлэхэд хариуцлага татдаг субъект нь биш. Ялангуяа зөрчлийн хуулиар болоод тэрхээр мэдээлэл өгсөн иргэн өнөөдөр магадгүй 1001-гээд 100,000 цасаар нөгөө иргэний торгоход мэдээлэл өгсөн иргэнийг урамшуулахаар 30% нь гарахаар одоо юм хуулийн зохицуулт хийгдсэн байгаа. Гэхдээ энэ нь болохоор яг нөгөө энэ зохицуултыг хийгээд торгох хэрэг эргээд нөгөө урамшуулах субъект нь хотогцуулах байдаг болохоор энэ мань өөрөө одоо манай дээр ажил дээр тусахтай айгу буу. Гэхдээ энийг л одоо бид нар Баян Дурсамбай барьж байгаа хийх байх гэж бид нар бодож байгаа. Тэгээ би энэ дээр нэгэн тоо мэдээлэл хэлэх гээд байна л да. Гэр оролцлын хог ажилд одоогийн байдлаар 17 хоног гарсаар бид нар 300 хоног явсан байна ажлыг. Үүний 194 хоног нь гэр оролт төр манайх ажилласан байна хог ажилтан дээр. Тэгэхээр өнөөдөр гэр оролцлын хог ажилд ажиллаад байдаг. Гэхдээ энэ маань үр дүн нь гарахгүй. Энэ юутай холбоотой гэхээр бид цаг хугацаа алдаж байна. Эдийн засгийн хохирол, эдийн засгийн алдагдaltaй байна. Гэх мэтлэн бид эдийн засгийн тооцоололт бол одоо энэ жилийн үед нэлээд алдагдaltaй гарсан. Тэгэхээр бид нар энийг сайжруулах механизм маань өөрөө бид нар одоо буцаал парк шинжилгээ рүү орохосрох болж байна. За ялцчгүй хотогцол газар парк шинжилгээ хийх зайлшгүй шаардлагатай байгаа юм байна. За дараагийн асуулт маань. За энэ жил бол хогийн савнуудыг одоо шинээр хийж маш их хөрөнгө төсөө зарцуулсан. За яг хогийн савнд хичнээн төгрөг зарцуулав. За нийт хэдэн ширхэг ашиглалтанд оруулсан юм бэ? За энэ шинээр одоо ашиглалтанд оруулсан хогийн сав гэхэд Баян цагаан баг буюу Төмөр замын шар байранд одоо байршуулсан байгаа. За гэвч одоо хүртэл одоо ашиглаагүй ингээ хаалттай тойрчдол хацтайгаа байгаа хизээ ашиглалтанд оруулах юм бэ? За ерөнхийдөө 56 юун дээр цэг дээр нийтдээ 400 сая төгрөгөөр батлагдсан хогийн сав маань хийгдсэн. Энэ нь бол одоо хотогцуулахад дамжааг худалдаа аваад дамжуулаад компаниуд одоо 6 компани гүйцэтгэсэн байгаа. Манайх ашиглагч байгууллагын зүгээс хяналтаа тавьсан одоо хүлээж улсын комисс хүлээж манад өгч байгаа. Одоогийн байдлаар 3 дугаар микр, 6 дугаар микр дээрээс нь тэр Баян цагааны бидүүгээс тавигдсан хогийн сав ашиглалтанд авах. Яагаад тэгэхээр тухайн хогийн сав маань өөр стандарт байх хэрэгтэй. Нэгт болоод тэрхээр дугуйнууд нь болоод тэрхээр одоо манай ачигчд татхад одоо ингээд одоо юугүй тэр болоод тэрхээр стандартын бас дугуй тавьсан. Дээрээс нь энэ мэн компактны тэрэг татхад хоёр талтай юм тулгарч чигтээ татдаг байгаа. Гэтэл тэрийг одоо дээр дор хийцэн ч юм уу те. Ийм буруу хийгдсэн асуудал учраас сайжруулах үүргүүд өгдөө явцсан ба. Тэгэхээр энэ мань одоо хугацаатай үүргүүд улсын комиссаас өгдсөн байгаа. Энэ үүрэг нь бэлэгдээд ирвэл манай хүлээж авах болсон байгаа. Хогийн сав маань өөрөө бас учир дутагдaltaй нэгэд яг анх улсын комисс хүлээж авах үеэр бас нэлээд шүүмж дагуулсан. За тэгээд эргээд яг хэр засварсан байдгийг ер нь харж хахад английн ялгалт бас мэдээж тодорхой хэмжээний 400 гаруй сая төгрөг их мөнгө одоо зарцуулсан юм чи бас английн ялгалттай ийм байвал болно зүгээрээс ингэвэл эргээд бас шүүмжтэй байгаа л да. За хогийн савн дээр бид нар 4 англи хийгдсэн байгаа. Шил, лаз, хунтар, бусад гэдэг 4 англи. 4 англи дотор хогийн сав дотор 4 юутай тасгад нь 4 юутай савтай 4 савн доороо одоо дугуйтай дугуйгаар нь татаж гаргаад ирээд манай машин компакт зэрэг минь хоёр талаас нь татаад авах ийм цог Монголд хийгдсэн. Гэхдээ өнөөдөр иргэд энэ хэдийгээр английн ялгалтыг өнөөдөр хийсэн боловч иргэд өөрсдөө анхан шатантай ангилаад тэмт хийх хэрэгтэй байхгүй. Гэтэл өнөөдөр анхан шатанд ангилах асуудал одоо үнэхээр одоо хангалттай байгаа. Тэгэхээр бид бүхэн анхан шатанд ангиллаад дараад нь хоог илүү өдөр боловсруулах хэрэгтэй гэж бидэнд бол шат дараалсан энийг сайжруулах ажил бол байгаа. Гэхдээ бол одоогийн байдлаар миний одоо хамгийн анхны хандлага юу юм гэхээр өнөөдөр бид нар английн ялгалтыг хог тавилаа хогийн сав хэлээ иргэд өөрөө хандлага өөрчлөх хэрэгтэй. Та бүхэн өглөө басаад хараарай. Өдөр бид нар манай ажилчид хажууд нь байгаад гатан хайсан хогийг дотор нь хийгээд байж бол ороо ажилчид 5-аас дарахад өглөө 7-д ирэхэд гадар хогтой байдаг. Энэ мань иргэдийн хандлагатай холбоотой. Тэгэхээр бид бас хичээж болно. Иргэд бас өөрсдөө энэ сайжруулах юм дээр бас хамтарч оролцохгүй энэ мань хэдийгээр мөнгө зарцуулсан гэсэн энэ мань иргэд өргөө болохын тулд иргэд бас энэ дээр бас хамтарч ажиллах нь чухал байгаамаа. За баярлалаа. Тэгэхээр ялангуяа энэ хогийн савтай холбоотойгоос ийм асуудлууд ер нь бол иргэдээс бас өөрсдөөс шалтгаалж байна тийм ээ мөн тухайн хөрөмөг зараад хийцэн хогийн савндаа английн ялгалтаа өөрсдөө анханасаа гэртээ бас гадаадын улс оронд Япон, Солонгостыг анхан өөрсдөө ангилждаг. Яг энэ одоо төлөвшлийг яаж олох вэ? Танахаас мэдээж энэ чиг үүргийн байгууллага учраас бас энэ мэдээллийг иргэдэд өгч бас ийм ойлголт суулгах. За Үүний дагуу бид нар одоо 2018 онд бид бүхэн ярьцаа 236 ажилтнтай байгаа. Энэ нь бүгдээрээ саяхан гэхэрэл ажил руу орё. Хоёрт. Тэгэхээр бид бүхэн иргэдийг одоо хогоо эхний ээлжинд хогоо хөлсөнтэй эзрэх хэрэгтэй.
Хоёрд бид нар байгаль тоогоо явахгүй байх хэрэгтэй. Өнөөдөр та бүхэн бид бүхий харж байгаа хэрэг. Сардаа бид нар уртын замын цэвэрлэгэнд явдаг. Уртын замын цэвэрлэгээ хэлээ маргааш нэргээл зам дагалхав гэдэг. Энэ юу? Машин тоолсууд замаа цонхороо хоо гэсэн толботой. Гэх мэтлэн бид нартай бас холбоотой юм байна. Тэгэхээр бид нар энэ хогийн савыг сайжруулахын тулд бид нар хяналт түнлэгээ сайн тавих хэрэгтэй. Хоёрд иргэд минь хандлага өөрчлөх хэрэгтэй. Гурав талаад ирэхээр бид нар бас иргэдийн гэртээ англи ялгахад иргэд гарах нөхцөлийн тэгэхээр төрийн зүгээс одоо нөө хоёр дахь түүхийг давж байгаа иргэдийг бас төр зэсэг бодлогоор дэмжих цагналсан байна гэдээ бид харж байгаа. Ялангуяа бид нар гэртээ англи ялгаад тэгээд ирэнгүүт гэрээ ойролцоо англи ялгалт тэр хоёр дахь түүхийг худалдаа авдаг цэг байх хэрэгтэй юм шиг байна. Тэгэхээр тэгэнгүүт хүүхэд өнөөдөр гэрээсээ гарлаа ундааныхаас шилээ за тэрэнд очиод багхгүй мөнгөөр өгчөөд бусад хогоо самтаа хийдэг. Энийг бас төлөвшүүлэхийн төлөө бид нар бас нэг тодорхой саналууд явж байгаа. Ялангуяа энийг хийхэд бол бид нар багууд ажлын албатай цаашлаад хоёр дахь түүхийд авж байгаа иргэдтэй бас энэ асуудлаар бас санал солилцоо явж байгаа. Санал солилцож байгаад ер нь хоёр дахь түүхийг авж байгаа одоо иргэд маань яг ямар байр суурийг илэрхийлж явах юм. Ер нь бол энэ 4-р микрийн одоо сургуулийн ард ганц хоёр газар бол энэ түүхийд авдаг цэгүүд байдаг л да. За бид бүхэн ингээд ярьсан. Тэгээд хоёр дахь түүхийд маань 4-р микраар давсан. Дээрээс нь хогийн цэг дэрхэн англи ялгадаг гэж байна. Хогийн цэгт одоо амьдарч байгаа. Тэгэхээр энийг яаж анхан шатанд ангилах вэ? Төр зэсэг бодлогоор дэмжихгүй тухайн нөгөө маань ашиг багтай. Тэгэхээр тухайн одоо айл өрхийн орионд хаг авахын тулд одоо бид нар нэг байраар ч юм уу төр зэсгээс тэрийг бас их орон сууц ажлын байраар бас хангах чиглэлээр төр зэсэг бодлогоор дэмжих хэрэгтэй гэдэг дээр бол байгаа бид нар энэ л цааш нь дуулмжлаад байна. Өнөөдөр яг хогийн цэг дээр энэ англи ялгалт хийж байгаа хичнээн хүн амьдарч бас энэ төрлийн судалгаа мэдээлэл танах байгаа. Зуны цагт бол одоо 80 орчим байдаг. Одоогийн байдлаар чараад энэ англи ялгалтыг хийгээд тэндээс амьдрал хавгаа залгуулж байна да. За баярлалаа. Үзэгчдээ асуултсан нэвтрүүлгийн маань энэ цаг мөчүүдээс та бүхэнд шууд хүрж байгаа. За тийм ч учраас манай телевизийн шууд утас болох 1915 техник гэсэн утсанд холбогдоод за санал хүсэлт болоод байгууллагын даргаас бас асуух асуултуудаа ирүүлэх юм боломжтойгоо. За энэ телевизийн одоо шууд амжуулж байгаа хэсэгт комментээр асуулт ирсэн байна. За наадмаас хойш хогоо атсангүй та хороолол гэхээр заавал ингэж бодох ёстой юу? За яагаад сард нь ачдаггүй юм бэ? За бас энэ тайлбарыг бас авсан байх гэж бодож байна тийм ээ. За бусад асуудал тантай хувийн асуудлаар бичсэн коммент авчлаа. Нэвтрүүлгийн дараагаас үзээрэй. За айл өрхүүдээс хог ачлалтын мөнгө гэж тогны мөнгөн дээр суудгаж аадгаа. За тэгээд яагаад тогтмол хогоо ачихгүй байна? Цаанчлууд баг 6 дугаар сараас хойш ачаагүй. За уртын гол баг 5 сараас хойш хог ачаагүй гэд яг энэ мэдээллүүд ирээд байгаа л та. За цаанчлууд баг дээр одоогийн байдлаар хог ачаалт ороод 14 онд гэсэн. Одоо хог ачаалт бол явагдаж байгаа. Өнөөдөр цэцэг дарга зохион боловсон хэлсэн. 32 дугаар удамжаас өнөөдөр эхэлсэн. Цаанчлууд одоо хог ачаалт явж уртын гол цаанчлууд багаас метр дуусаад хойшоод өндөрлөг газрын болов руу орно. Ягаад тэгэхээр өвлийн бас галтраа болгосоор өндөр газар авахгүй болохгүй. Бид Эрдэнэ хогийн дуусаад өрөнгөд нуртын гол руу болгоод төлөвлөж байгаа. Тэгэхээр бид бүхэн хог ачаалт орохоос 2 өдрийн өмнө багажлаар мэдэгдэн удахгүй хог ачаалт орно. Энэ 5 сараас 6 сараас хойш хог ачаалт хийгдэг гэж үнэн үү эсвэл яг бас өөр тав баримт яваад юм уу? Ерөнхийдөө бид нар 6 сард одоо бидний одоо манайх 4-р ээлжийн хог ачаалт 3-р ээлжийн хог ачаалт бол үндсэндээ 75 хоног хүртэлсэн байна. Тэгэхээр яг үгээр нэг баг дээр нэлээд хоног явсан. Тэгэхээр бид нар бол одоо 4-р ээлж нь одоо өдөрцөө борооны улиртай холбоотой дээрс нь техниктэй холбоотойгоор 100 болоод ирэнгүүт хүмүүсийн тэр одоо хогийн урамлаас болоод хогийн тэгсэнтэй холбоотойгоор энэ хүндрэл гарсан. За баярлалаа. За нохоо муур устгал хийж байна гэж мэдээлээд байна. Зогссон. За ер нь хийсэн гэж удлаа мэдээлэл өгч яхаар нохоо муура үн хилээд худалдаж аваад ивэл амар юм шүү гэсэн бас асуулт уцаар ирсэн байгаа. За нүднэн би ажил аваад нохоо муур худалдаж авах ерөө төсөл боловсруулагдаад орсон. Нэг муур 8,000 төгрөг, жижиг муур 5,000 төгрөг, цалин нохоо 8,000 төгрөг, үлэг 5,000 төгрөг үнэл гэдгээр бид нар 4 сар явсан. Үүндээ нэг 6-7 муур 20 их нохоо ирсэн. Тэнгүүд бид нар энэ менежментийг өөрчлөөд нохоо муур устгал нохоо болоод уламжлалаар гараа явж байгаа. Өдөрт бол 25-аас дээш нохоо устгаж байгаа. Одоогийн байдлаар 2017 онд бид нар 2600-аар нохоо устгацсан байгаа. Энэ болохоор баг тухайн баг руу гарахад эргээд баг хяналтаа тавиад бид нар алтан тоотоор мэдэгдэж явдаг энэ бол бодиттой. Хоёрт нь болохоор муур устгалыг бид нар сөхөд хамтарч хийсэн. Жигийн жилд муур устгал ерөнхийдөө 10 хэдэн муур устгагдсан. Манай дээр сүүлийн 5 жилийн статик тоо байгаа. 2017 онд бол бид нар 270 хэдэн мууд одоогийн байдлаар устгал хийгдсэн байна. Энэ нь яаж хийгдсэн гэхээр бид нар шинэ менежмент оруулж ирсэн. Тэр нь хавхлах
тор гэдгийг оруулж ирсэн байгаа. Хавлах торыг оруулж ирээд бүх сөөхүүдүүд бид нар эзэмшилтэнд нэг хүрлээлгэж өгсөн. Тэгээ хавлах тороо 50 өгөөштэй ангууд муур ангууд хотогчлол дуудлагыг нь манайх очиж аав. Ингээд сөөхтэй хамтарснараа бол нэлээдгүй нь бол ахиц гарсан. Харин сүүлийн үед бол одоо сөөхүүдийн хамт ажиллагааны хүрээ сөөхүүд ажил удаашралт холбогдоод орно. Муур устгал ажиллаж удаашрсан. Иймээс бид нар одоо өмнөх 7 оноос хавуулаад сөөхүүдээс хавлах тороо буцаагаад татаа авалтаа эхэлсэн. Сөөхүүдээс авч одоо яагаад гэхээр бид нар хариуцлагын системийг сайжруулах тунд багийн засаг дарга ажил үргийн дагуу тухайн багийн засаг дарга өөрийн чиг үргийн дагуу энэ асуудал байгаа. Тэгэхээр багийн ажлын албатай төвийн багуудын багийн ажлын албатай баян төрсөнтэй хамтарч ажиллахаар бас гэрээнүүд өдөртөнд боловсруулагдаад 14 хоногийн муур устгалын ажил багийн гордын багийн даргантай хамтарч хийхээр өдөртөнд гарсан байгаа үүний дагуу одоо муур устгалын ажил ахиар чимлээд явахаар болж байна. За баярлалаа. Тэгэхээр өнөөдөр хотогчуулах газрын ажилчдын нийгмийн асуудал ямар вэ нэ? Дунд цалин, ажлын цагийн хуваар гэдэг. За хотогчуулах байгууллагын ерөнхийдөө нийгмийн асуудал маань өөрөө бид нар эргэл цалин үйлсээр хэрэгждэг. Тэгэхээр манай хотогчуулах байгууллага орон нутгийн өмчит компани. Гэхдээ бид нар аж ахуйн тооцоотой биш. Тэгэхээр энэ цалин үйлс маань засгийн газрын тогтоолоор цалинждаг байгаа. Тэгэхээр засгийн газрын тогтоолоор түүхийн зэрэглэлийн цалин хөлс нэмэгдэхэд дагаад хотогчуулах байгууллагын нөгөө төв нэмэгдэнэ. Тэгэхээр орон нутгаас бол ямар арга хэмжээ авдаг вэ гэхээр мэдээж одоо түүхийн шаталтай явж байгаа болохоор орон нутаг энэ манай хотогчуулах ажлыг дэмжиж 2016-наас хавуулаад сар болгон 20% нэмэгдлэг явдаг. Орон нутгаас сонгож 20% нэмэгдэл явж байгаа. Цалин үйлс төр мөн нийгмийн асуудлын хүрээнд тэгвэл одоо миний би хотогчуулах газрын даргаыг аваад нийгмийн асуудлыг нэлээдгүй шийдсэн. Энэ юм хэр бид нар хувцсны асуудал байгаа. Өвлийн хувцас бид нар иржүүлжтэй яриад өөрсдийнх нь яг бизнес нь хэмжээ аваад стандартаар нь хувцас өгсөн байна. Дараагийн нь өвлийн гутлыг бид нар тархан нэхийтэй яриад яг зориултын бид нар нэхий тодортой гадаа өмс гутлыг авч өгсөн байгаа. Мөн юуны одоо хор сарамжлал бүтээгдэхүүнд бол одоо удирдлагын шалтгаалаа 100 нь өдөр цагаа хэдэ. Өдөрт бол одоо битмэнжүүлэх айнууд ингээд өөрийнхөө байгаль нөхцөлцөөр бол энэ асуудал явж байгаа. Тэгээд ямар нэгэн эрх ашиг хөндөгдсөн юм уу, цалин үйлс юм уу, нийгмийн асуудал хөндөгдсөн байхгүй байгаа. Төсвийн мөнгө бид нар зориултын дагуу эзэндээ өрөх хэвээр, зориултын дагуу зарцуулагдах хэвээр гэж зарчмаар л бүх асуудал явагддаг. Тэгэхээр танай байгууллагын үйлдвэрчний хэвлэлийн хороо болон удирдах төвчнийхэн бас нэлээдгүй үл ойлголцтой байсан тийм ээ. Одоо ер нь хэрхэн шийдвэрлэгдэж байна. За халаас илгээ бас хийсэн гэж бас нэлээдгүй бас ийм мэдээлэл явсан. Ер нь яг одоо ямар шалтгаантайгаар хийгдсэн юм болоо. За халаас илгээ бол их одоо яг нэг хэлэхэд бол нэг хийгдээгүй. Гэхдээ бид нар хариуцлага асуудлаас хоёр хүн дээр хийгдсэн. Энэ бол манай ерөнхий нэгтлэн одоо хүний нөөцийн дарга халтар гэдэг бас хоёр хүн дээр л цэлгээ хийгдсэн. Энэ ямар учиртай гэхээр орхоос өмнө төсвийн мөнгө хууль бусаар завьсан. Өнөөдөр ерөнхий улс энэ прокурорын газраас гэмт хэрэг хийсэн татлагдсан. Улсад 30 хэдэн сая төгрөг одоо өргөө зарцуулсан. Дээрээс нь одоо тодорхой хэмжээний мөнгө одоо хувьдаа тавьсан гэдэг нь одоо шүүхэр тогтогдсон учраас тэр улсуудаар ажлын хариуцлага асуудал яригдсан. Тэгээ энэ хүмүүстээр ажлын хариуцлага яригдаад эхлэнгүүд одоо телевизээр харахаар хүний нэр хүндэд хандах, хотогчуулах байгууллагын нэр хүндэд хандах. Дээрээс нь энэ одоо юу яалаа одоо хамруулан халлаа гэдэг мэдээллүүд бол явсан. Гэхдээ миний бивэл нэлээдгүй одоо энэ дээр л нэлээдгүй хүлээстэй хандсан. Тэгээ үйлдвэрчний хөвлөлийн орон дарга Бата гэдэг одоо хүн бол үйлдвэрчний хөвлөлийн орон хотогчуулах байгууллагын үйлдвэрчний хөвлөлийн орон байр суурь биш хувьяасаа одоо хувийн нэр хүндэд буюу одоо байгууллагын нэр хүнд нэлээд хандсан учраас энэ хууль цагтаа байгууллагад нь одоогоос би асуудлын шийдвэрлэхээр өгсөн байгаа. Мөн хотогчуулах байгууллагын үйлдвэрчний хөвлөлийн хороотой холбоотой асуудал гэхээр энэ хүний ханцан харьцаа дээрээс нь энэ хүний хувийн энэ үйлдвэрчний хөвлөлийн хороо гэдэг хувьд нэлээдгүй одоо энэ хүн ашигласан учраас ажилчдаас 100 гаруй ажилчид надад болоод өргөдөл өгсөн. Энэ юу гэхээр үйлдвэрчний хөвлөлийн хороо дарга ясцуутай холбоотой. Дээрээс нь хэрвээ бидний энэ асуудал одоо бидний нэр хүнд одоо орхон аймгийн хэмжээнд унгаад байгаа бол бид нар үйлдвэрчний хөвлөлийн хороонд татвар төлөхгүй гэдэг байр суурь илэрхийлэгдсэн. Тэгээ миний бие бол одоо яагаад тэгэхээр үйлдвэрчний хөвлөлийн хороо байгуулгал байх ёстой, ажилтны эрх хэсгийг хамгаалах ёстой. Тийм болохоор миний хувьд бол удирдлагын зүгээс үйлдвэрчний хөвлөлийн хороо ажил руу орох ёсгүй. Тийм учраас одоо хяналтын зөвлөлтийн ажлыг үйлдвэрчний хөвлөлийн хороо хяналтын зөвлөлөөр шилжүүлсэн. Тэгээ хяналтын зөвлөлийн хууль хугацаанд нь авч хэрэгжүүлээд одоо хавар 3 сараас хойш нэлээдгүй одоо хотогчуулах төр үйлдвэрчний хөвлөлийн хороо асуудал яриад өмнөх 5 дахь өдөр манай хотогчуулах байгууллагын бүх ажилчдын хурлалсан байгаа. Би энэ дээр бол оролцоогүй, удирдлагын зүгээс ажилтны хурлд оролцоогүй. Тэгээ энд бол одоо 188 ажилтан одоо ороод одоо энэ үйлдвэрчний хөвлөлийн орон даргаыг бас одоо солих тий санд гаргаад одоо шинээр үйлдвэрчний хөвлөлийн орон дарга тэр үйлдвэрч сонгогдоод одоо ажиллагааны явагдаж эхэлж байгаа. За энэ бас маш шинэ мэдээ байна л да. Хамгийн сүүлийн үе гэхэд бол хотогчуулах газрын үйлдвэрчний хөвлөлийн орон даргаар яг ямар хүн томилогдов. Одоо эргээд ажилчдын одоо эрх ашигыг хамгаалах
одоо нийгмийн асуудал чиглэсэн бас ямар ажлууд хийхээр бас төлсөн. Танад бас одоо албаны чиглэлээ бас мэдээлсэн болоо. За надад орж танилцуулсан байгаа. Би тухайн ажилтны үйлдвэрчний хөвлийн хороо юутай танилцсан. Тэн дээр нь болохоор манай үйлдвэрлэлийг хариуцсан ажилт Эрдэнэ хотор гэдэг залуу одоо 100% саналаар үйлдвэрчний хөвлийн хорон дарагт одоо манай дээр одоо сонгогдсон байгаа. Тэгээд одоо гаруул Эрдэнэ хотор бид хоёр одоо юу гэхээр тухайн хүн одоо тамга тэмдэг аваад тэгээд төв үйлдвэрч нь одоо аймаг үйлдвэрчний хөвлийн хороотоо одоо маргааш уулзалтаа хийгээд үйл ажиллагаар орно. Бидний гол тавьж байгаа нь байгаа ажилтны эрх хэсэг. Бид нар ажилтны эрх хэсгийг хамгаалах хэрэгтэй. Бид нар эндээс нь бас хамтарч ажиллах, бас мөн ажилтны чөлөө цагийг зөв өнгөрөөх. Дээрээс нь тэдний эрүүлжүүлэх арга хэмжээ, урьдчилан сэргийлэх, өвтгөөс урьдчилан сэргийлэх, эрүүлжүүлэх арга хэмжээ. Тэр нийгмийн асуудал хамтарч ажиллахаар бас нэлээдгүй төлөвлөгөө оруулж ирсэн байгаа. Тэгээд аяндаа энэ төлөвлөгөөний дагаврууд нь явагдах байгаа. За бас нэг үзэгчээс ирсэн нэг асуулт байгаа. За ялангуяа төв зам дагуу одоо хийдэж байгаа самбарууд байна. За мөн одоо нөгөө танахаасаас таригдж байгаа ногоон байгууламж одоо мод тарилт гээд энэ нь одоо нөгөө цэцэрлэгжүүлэлт ногоон байгууламж эсвэл хотын захирагч аваад ингээ хамтарсан ажиллагаа байд юм болоо цэцэрлэгжүүлэлт ногоон байгууламжаас болохоор одоо манайтай хамтын ажиллагааны дагуу эсвэл заавар зөвлөгөө авч иж бас ийм ажлууд хийх байтал шууд газар шорооныхаа ажилдаа орчих юм а гэсэн юм тайлбар хийжсэн л даа. За энэ одоо та бүхэн харж байгаа ногоон байгууламж дээрээс нь энэ одоо ногоон байгууламж болоо шорооны асуудлууд. Тэгээ энэ бүхэн болохоор одоо манайхтай бол одоо ярилцааг ороход одоо ногоон байгууламж өөрийнхөө үндсэн үүрэгт ажиллах хийхэд тул энэ ажлыг хийгээ явж байгаа. Тэгэхээр миний хувьд л ингэж харж байгаа шүү дээ. Тухайн байгууллага хийхэд эргээд нөхөн сэргээлтийн тухайн байгууллага асуудал. Тэр нөхөн сэргээлтээ хийгээд явах байна. Гэтэ бид бүхэн ногоон байгууламжийн цэцэрлэгч ногоон байгууламжийн ажил хийгдээд явах тухайн одоо манай нийт эзэмшлийн одоо хайс гашлах ч юм уу тэр нь тулдаг ч юм уу тий манай эд хөрөнгө одоо хавтангаас хуулаад энэ тулдаг бол бид нар тэр асуудал дээр нь туслаад одоо хайсалгаа авах хавтангаас одоо зөөх ажлыг хийж байгаа. Гэтэ нөхөн сэргээлтийн ажлыг ногоон байгууламж өөрөө. Хоёр талаад ирэхээр энэ хотоос энэ самбарын асуудал болоод хотогчул газар тэр биш энэ бол хотын зэрэг албан дээрс албанаас одоо өөрсдөө төвшөрлөг өгөөд явдаг. Тэр энэ байгууллага өөрсдөө хяналтаа хийгээд одоо самбарын стандарт гаргаад ажлын хэсэг томилогдсон явж байгаа юм байна. За өнгөрсөн 7 хоногт оролцоог мэдээллийн хөтөлбөрөөр бэлтгэж явах хугацаанд бол замын одоо шууд сэтэлсэнтэй холбоотойгоор энэ тийм даваалга газар шороонууд ийм оос шороонууд бий болсон байгаа. За энийг бол хотогчуулах газар гүйцэтгэгч компани ажиллааг хийж гүйцэтгэсний дараа бол хийдгээ гэсэн тайлбар мэргэжлийн энэтэй газраас өгсөн. Энэ ажлууд юу юм хэрэгцээ юм байна. Зам жишээ нь одоо энэ Оросын консулын гэдэг байгаа шүү дээ. Зам сэтлэх гэдэг мэргэжлийн хэлтэй албач зөвшөөрөл өглөө. Эргээд нөхөн сэргээлт эргээд тэр газар дээрх одоо тэр хогоо зайлуулах, дээрээс шороогоо зайлуулах, эргээд иргэдийн одоо хөл гаранд тулахаар өдрөх шорон тий эргээд буцах хэвэн байлдаар болох нь тухайн компанийн үүрэг. Тэгэхээр бид нар бол бас хяналтаа тавьж байгаа. Дээрээс мэргэжлийн хэлтэй албаны одоо мэргэжлийн байгууллагууд хяналтаа авах зүгтээ. Одоо та бүхэн харж байгаа одоо энэ юуны урдах. Чинь ярьлаа шүү дээ. Консул урдах. Энэ бол одоо би дудаад байгаа нөгөө байгууллагад одоо л нэг ажил зэгцэр явж байна. За баярлалаа. Энэ 7 хоногийн асуулт сан нэвтрүүлгийн манаас одоо үзэгчээс ирсэн болон миний бэлтгэсэн асуултуудаас энэ хүрээ өдрөлж байна. За нэвтрүүлгийн зүгээс асуугаагүй үзэгчдээс ирүүлээгүй юм асуулт хэрүүлсэн. Та бас үзэгчтэй мэдээлж юмсан гэсэн юм одоо өнцөг байр суурь үлдсэн бол таас сүүлийн хорон хугацаанд тийм ээ үзэгчтэй илэрхийлэхгүй. За тэгээд бүгдэнд нь одоо анхаарал тавьсан та бүхэндээ баярлалаа. Тэгээд бид бүхэн нэг одоо хотогчулах байгууллага ажилтныг бас үнэлэлт дэмжиж явдаг иргэдтэй баярлалаа. Ягаад тэр Эрдэнэ хотын одоо энэ цэвэр хотоо гэдэг ба залуусын хот цэвэр хот гэдэг маань иргэдээс нь шалтгаалдаг. Тэгээд би ганц үг хэлэхэд хотын соёл иргэн танаас шалтгаална. Тэгээд бид нартай хамтраад Эрдэнэ хотынхаа хөгжлийн төлөө хамтарч ажиллана гэдэг итгэлтэй та бүхэндээ баярлалаа. За баярлалаа үзэгчдээ. Асуулт сан нэвтрүүлгийн маань энэ 7 хоногийн дугаарт аймгийн хотогчуулах газрын дарга Оюунбаяр оролцлоо. За шинэ 7 хоногийн шинэ дугаараар шинэ зочинтойгоор дахин уулзтлаа. Баяртай үзэгчдээ.